Сайн мэцийн үзэгчдээ өнөөдөр бид тань нүвтрүүлэгтэй зочноор сэтгүүл сарн туяатай ярилцахаар урьж ирүүлээд байна. Танд энэ өдрийн минь төргий. За баярлалаа мөн үзэгчдээ энэ өдрийн минь төргий. Нүвтрүүлэгтэй урьсан талархаж байна. Баярлаа. Тэгэхээр ковидын үед бол бүх юм зогссонгүй байдлаар орсон. За тэр бас хэвлэл мэдээллийн салбар сэтгүүлч уран бүтээлчдд ихсэн нөлөөлсөн. Цаг тавираад Одоо ковид үнэхээр бид нараас баг багаар холтож байгаа энэ үед манайс төлч хуран бүтэлчд бас зөвхөн Монголдөө хэлхээгүй өөр бусад улсуудад сонин сайхан төсөл хэрэгжүүлээд тэргээрэ бэлтгэсэн нэвтрүүлгээ үзэгчтэд хийж хүрэхээр ингээд шамдаж орж байгаа мөн а. Одоо ингээд сэтгүүлчид өөрсдөө зардал мөнгө олоод төслөө бичээ, санхүүжилт тал олчоор элчин сайдын аамад хандаад виц хүсгэр асуудал гаггүй дээ хэмээн. Yern bol bol odo yu ugdiin zaaw ul odo tüsöl urun bütel geh khésee ilüü yalanguui odo mini nasni odo ajil san turshlagtai jildtei tüüktei üüktei ch gedimüü te tern odo saykhan odo iim baylig duurin jikhimüü iim khumus oil zuguur ayliin biz khüsget bol garj baina би бол дандаа аялын визээр явж яагаад гэхэлэр аа бас яг одоо бизнес гэдэг утгаар нь хэрвээ виз хүсэх юм бол одоо нүг бүрдүүлэх материал энэ төргээ цаад одоо нүг гадаад улс орнуудын байгууллагуудыг татан оролцуулах энэ төр гэсэн юм жоохон хүндрэлтэй байх учраас судалж байгаа дөрөнг нь бол аялын визэр хүсэлтэд гарах нь илүү хялбар байдаг юм байна. Та Турк л үү? За Туркийн Туркийн одоо уран бүтээлчтээ ямар яриа хэлцээ хийв? Яг одоо сая туркад ажиллаж байхад бол эхлээд би өөрөөхнийг эхлүүлсэн төслөө дуусгасан. За тэгвэл мэдээж урамтүлж хүмүүс ч ирэл хайгуул хийсэн. Тэгээд одоо өөр одоо цаашдын дараагийн урамнүтлүүдийн тухайд яарэ мэдээж яригдахгүй байхгүй гэж байхгүй шүү дээ. Заавал ярьж байгаа. Зөвхөр яг дуусгасан төслийнхээ тухай ярихыг хүсэж байна л да. Тэгэхээр миний энэ дуусгсан төсөл болохоор хөх тойрог гэдэг одоо манай Солон авиац тхэлтэн төрийн сойрхолд иш гүр азар за манай одоос нь Монгол үндэсний нийтний телевизэн дэх сахир Монголын мэдээ сувгийн цахирлаар ажиллаж исэн инхтээгээс түүлж уран бүтээлч за бас манай энэ телевизэд ажиллаж исэн найруулагч болоод бид хэдийн одоо ийм хөх тойрог гэдэг энэ монголчуудын дэлхийг тойрон тархан сууршиж байгаа монголчуудын татсан хөх тойрог одоо дэлхий дээр монголчуудын татсан хөх тойрог гэдэг утгаар гүр азар сэтгүүлч анхын нэрийг нүс юм бэлээ. Тэгээ энэ төсөл дээр бид н хамтарч ажиллаа. Тэгээд энэний сүлээний дугаарыг яг саха ихлүүлээд явж байтал коронавирус эхлээд, ковид эхлээд тэгээд ингээд нөгөө нэвтрүүлгийн холбоотой зураг авалт нь энэ бол Туркт те хамтарсан одоо тэм дугаар Туркт оршин амьдарч байгаа Туркийн иргэн болсон гэсэн Монголоо гэсэн зург сэтгэлд нэг Монгол төсгөн хувь зайны тухайн ийм дугаар үүсэж хаад тэгээд нөгөө Турк руу явах ажил маань ковидос болоод таслан зогсоод тэгээд ингээд 3 жилийн үр үзлээ 2019 онд энэ дуусах байсан баггүй. Тэгээ сая 22 онд одоо би явж инигээ. Одоо бидний уран бүтээл гэдэг юм чинь ингээ хидээгэр ихэнхэн бүтцсэн ч гэсэн нэг л жижиг юмнэр очил тэр л дутгал юм бол л хөг ая нийлэхгүй шттэ. Тэгэл бүр яг тэргээ гүйцэх гэл бүр өстө ингээ үргэлж сэтгэл дотор тэр уяата байж байгаа сая харин тгээ яваад. Тэгээ тэрнийхээ төгсгэлийг жижиг одоо дүрс дүрс бичлэгүүдэд хийгээд ингээ болотны хариулагч мань энэ дуусгаад оо хөх тойрог гэдэг энэ 5 дугаар нэвтрхлийн хамгийн сүүлийнх нь болормоо бүскгүй оо хард оцсон бэр хүнний оо тэр туулсан амьдрал эр заргийн тухаийм дугаар болж бүтэж гарсан маш их баяртайгаа тэгсэн чинь энэ дугаар маань өнөөдөр хүмүүст маш их хүрж ийн өөрөө ингээд нөгөө юугаараа оо органик өсөлтөөрөө маш их үзэлттэй, ширтей, коменттай явж байгаад бүр их урамтай байгаа. Тэгээд тэ их утаж сунжирч исэн ажил маань юу болох бол эцээцд одоо бас нөгөө хүмүүнийх юм аа нэг хүний тухай яг одоо өнөөдөр байгаан хүний тухай хийж байгаа юм нэвтрүүлгийг аль тийш ирэх бол гэдэг бид нартаа аа юу имзэгтэй нөгөө хүн маань нэмсгэлээ юу хийч вэ танаар гэх юм уу гэсэн чинь өнөөдөр боллоо одоо тэр хүн маань ч өөр сэтгэл хангалуун үзэгчэд бүр их сэтгэл хангалуун тэгээ би өөрөө юмаа босгонда маш их сэтгэл хангалуун ингээ байж байна. А тэгээд яг сая өөрийн асалсан асалтай холбоотойгоор хэлэхээр дараагийн төсөл нь одоо Турктэй хамтарсан нэг төсөл бүтэч магтгүй өстов нөгөө амны бүлгэр аштын бүлэг гэдэг шиг энэ болорма гэдэг бүсгүй маань өөрөө маш их таачин одоо зорьсондо хүрдэг бас их том одоо юм санаа агуулж явдаг юм эмгхтэлтэй. Тэгэд 30 гаруй жилийн өмнө Монголоос одоо гараад Туркт очоод ингээ хард бэр болж очоод тэгээ тэр өөрийнхөө одоо хов заяага баатарлаар хичнээн зовлон бэрхшээл тулгарсан ч гэсэн туулаад гараад өнөөдөр бол одоо тэнд ө, бизнес эрхэлсэн ийм эмгхтэй болсон. Тэгээд Явратх одоо бизнес эрхлэгч нэмтэчүүдтэй холбооны Туркийн салбарын одоо тэргүүнээр ажиллаж байгаа энэ нэмгтээ тэгээд энэ өөрийнх нь төвхөрөөс энэ нэвтрүүлгээс олболад ер нь бол өөрөөр 1996 онд анх тэр санаага цаасан дээр боловцсон байсан биз мөнгөлэй кино хийн гэж ярьдаг байхгүй юу Тэгэнтэй яг хөө бүтээр бол энэ төслө ярьж ийн ер нь бол одоо болгохын төлөө явна одоо болохоос нь болохгүй гэртэл явна гэдэг чиг юмаа тэгэхээр кино болгоно гэж ярьсан байгаа Айгу их санаатай дараагийн ахшин төвчний тээ баримтд нэвтрүүлгээсээ сай uh, түрк сэрийн үтгээг хамрсан газар хүртэл болоход түрк дэмтэрч байгаа монголчууд бас их илгэмсүүэд хэмээ. Манай монголоос онцгойхан сэтгүүл сурвалжлагчад түркө томилтоор ажиллаж байгаа. Тэгэд бид нар яаж туслах ву? Бид нар яаж дэмжих ву? Бид нар явах ву гээл тэ. Тэгэд түркэт бас сургуул төсөвчдийн холбоо гэж үйд хэмээ л да. Тэгэхээр Үнэхээр одоо хүний нутгад 30 жил амьдрнэ гэдэг үл тэр болгор маа гэдэг үсгүй үед ямар их ухаан байл гэж бодчих ёо. Яг одоо энэ газар хөдлтэй холботой тегээд бид төр чи одоо бас ингээл байнга холботой л байгаа ш та ингээл ажил хэрэг ярьж байгаа хүмүүс чинь одоо найс нутгийн сайхан харилцаа байна. Тэгэл нэг нь одоо тэнд ингээл ийм байгалийн гамшигт өртөөлчихнээ одоо яг тэр нөгөө гамшигын голнтос хол байгаа ч гэсэн за яаж яацаа гэл ингээл ярьсан л та тэгтэл тэр үнээр дамжилт хүнд болж байгаа тэр одоо байгалийн гамшиг ингээл тэр нөгөө мэдрэмжтэй төгшүүр ингээл бас л бүр элт байх юм л да яа ч ингээл тагсан чинь надтай ингээл видео колл хийж хата байж галд ингээл нэг тийш ингээл бүр анцараа л харуул да хайтал нөгөө төрөг ингээл харна би оо өрөнд н хүн орж ирж байгаа юм бах та гэж тэл яасан бэ гэсэн чинь нөгөө чи читэн хөдлөд бай ну да гэл те бүр хоёр удаа ингээч хийж байгаа юм ахгүй тэгэл өрөөсө шөндөө бол дандаа хагас нойртой тэгэ баг хүн их хөөрхөн чиг 2 3 даа ингээл хөөрхөн бүлтсэн юм би т куртгийн өмсөс суучдаг гэн шүн Тэгэхээр яг одоо ингэдэг нэг газар хөдөлт чинь бүрэн амжаагүй байгаа чичирхээл өөрн байгаа чичирхээл өөрн Стамбул дээр нэг энтэр гэл одоо тент чинь ингээд мэдээгээр ярьхаа чи бүгд л тэр тухайд чин одоо зөвхөн тэр тухайд одоо яаж сонсож одоо суусгаж байгаа шүү дээ тэ тэгэхээр жохоо хөдөлтөлтэйгч үлээж авч ин гэл тэгэхээр бас л зүрх шимширмтэг л ажил дээр нэгэл тэгэхэд чинь тэр олон одоо нөгөө төрх хүмүүс чинь энэ тэнд ахтуус тэнд тос юмд үрцэн байсан гэл ингээл бас айгүй харамсалтай мэдээ ярил тэгэл ингээл өвлэл дуулал тэг ингээл үргэн зүрх шимширмэр байна л гэж хэлчихлээ. Та төрхт ажиллаад дараа нь болгара өнгөрч явсан тэ өнгөрчүүд бол монголчуудад бүр хилгэмсүү ханддаг урн сайхны үдирдэгчээр ажиллаж байсан ерэн Сүмүүн студийн Баяра гэхэр хэн болох мэддэг швэ. Тэ Баяра профессор мань оо энэ саяос энэ дэлхийн хэмжээний том австрали уунгэр энэ монгол профессоруудын хамтарсан одоо мажарын утагдах Батхааны аяндаа ингээд энэ баримтат кинонд бүхэл бүтэн нөг жүжигчдийн багтаа очиж ажла дэрсник мэдчихэгээ те тэгээ тэр нөхдүүдтэй тэнд ажиллаж байгаа гэдэг сургын дуулчмгата бай. За би өнгөр орох юм бол ерөөсөль тэдний тэнд одоо зорхийн багт дээр л одоо явж чи мааньхын натур гэж ярьдаг шүү дээ те. Натур дээр нь л явж оч учлал миний өнгөрт оцсон хэрэг бүтэх гэж байгаа юм шиг санагдах те. Би зүтгэжээр байгаа оцсон л тоо. Тэгэн те энэг бол энэ тухай одоо ингээд сая өнөдр өөрөө чинь нэвтрүүлэгт уурахт бол бас тэр зөв өөрөө хасаархлаар бацсан бол саяас аль бийсэр жоохон баяр найруулахччидээ одоо пэйж хуудсуун ч орж харлаа. Босоо тэнд бас ажиллаж байгаа уран бүтээлчдийн пэйж хуудснаас ч харлаа. Тэгэхээр бол Монголын одоо маш тийм том бүрэлдэхүүнтэй баг гадааны уран бүтээлчтэй ажилласан анхны тохиолдол юм байна. За тэгээд тэдний бич цагаар бол л ер нь манайхан бол тэнд маш нэр төртгөөр энэ төсөлтөд оролцоод ирсэн. Тэгээд их сайхан урам толгой оо Монголын ардны дэлхийн ер нь удахгүй хүлээж авсансах байх гэж найдаж байна. Тэгээд өнгөр улстай холбодуулад ярахад Будапешт гээд оо нислийн оо хүмүүс бүгд мэдчихэж байгаа тий. Тэ. Тэгээд Будапештыг сонирхохосоо илүү би очгонготой яаж нөгөө хүмүүс рүү очих вэ гэдгийг л оо тэр арга замыг хайсан. Тэгээд өнгөрд очоод Будапештд очивол болчих юм шиг санагдсан чи яг үүндээ бол л Одоо Пештаас 200 км одоо газарт нөгөө натур бид нар ч гэсэн одоо зурханд гарахаараа хөтөө ингээл холтол явдаг швэ хитэ аймаг алхасаль тэгээд яг унаа тергин цогцлол тээр 200 км замын туулаад тээр зургийн багийнхан дэр оцсон тэгээд оцсон өдөр бол яг нэг ойроо тээр 20 гарах одоо 20 гарах, гарах гэжсэн манай хэд аа хондөхөрх хондөхөрх гэжсэн тий тэгээд ягаа тэглээр яг уу бас нөгөө монголчуудынхаа махсаа гарганы нэгт хоёрт гадны нөгөө продюсерууд та ер нь бол монголчуудын нөгөө хон төх өргтэй энд дэ охинд ирэх зан үйл гэж нэг юм байдаг гэдэг бас үзүүлж харуулээ. Тэгээд тэгэнгээ бас нөгөө кино зурганда энийг оруулахгүй юу гэсэн юм уран бүтээлийн яриа явагддаг. Яг нэг одоо хон уйдсан тий. Тэгээд тэндээ ингээл галт төлсөн ингээл манайхан байжсэн. Тэгээл одоо оролцсон чинь нөгөө манай цэрэн болд жүжигчин те ингээл цолбоот маань аа айгуур айгуур ойрхон ивжигтэй ер нь бол жүжигчдийн ардун бүтэц мана мана минийг л таньдаг юм шиг ярьдаг ч тэгэхээр тэрэнд ол одоо ичэд байх юм байхгүй л ахал да тэгэл сайхан залуу уран мэтэлжтэй те фантастик продакшны залуучууд байсан за тэгэл зөнтө болсон залууч тэгэл баяр найруулгачтай хит өг солио суужасан чин тэр орой хон төхөр хон гаргах одоо зан үүл өөлдөгч байгаа жүжигчэн залуу маань ингээл бүр зориггой ингээд яг тэр эртний одоо тэр 13 дугаар тэр батхааны үеийн а хувцаа өмссөн, дээл хувцаа өмсөн. Угасаа бид нар шиг канадда тийм ажиллаж байгаа юм чинь. Тэгээ нэг юм малгай барьцсан тий. Нариулагчаа энэ малгайг өмсөх үе хаах гэсэн ингээд орж иржсэн. Тэгээд бид нэр хүлээж агаад оройн тэр яг аа хон төхөр хөйдөнд бас ингээд нэлээд бүрэнхээ осон. Нөгөө гадны процессоруд мань ирээд тэгээ хон төхөрсөн. Тэгээ тэр хүртэл нь байж тэр бид нарт гаhand тэнд ингээд сайхан оорын бүтэтелийн тэр уур амьсгал донд байжгаад буцсан да. Балгарт оцсон. Тий. Балгарт аа я таныг дайр өнгөрсөн болохоор бас их оо юм үзэж сониргож чадаагүй гэхдээ нөгөө балгар нөхөртэй монгол бүсгүй гэр төс зочилж очиод Тэр одоо айлын соёл, тэр айлын одоо хооллох соёлыг хараад бас монголчуудтайгаа харьцуулж бодох юм их ерд ялга надад мэдрэгдээд их сайхан санагдсан. Балгарууд бол үрөөсөө маш их тухалт суугаад нөгөө ракига уугаал, нөгөө дарсаа уугаал тий. Тэгэл дараа нь нөгөө одоо гоё шинхэн ногоогоор бэлтгэсэн салатаа идэл, тэгжээж дараа нь үнсэн холрогоо ороол гэл нэг тэр ясаа яс барьд юм байна л та. За тэгэл ихлээл ингээл сайхан ширэг засчаал тухалт суугаал нөгөө дарсаа уугаа, нөгөө салатаа идэл, худалч хүнд баргал цаа чм суудаг гин. За тэгээд тгсний дараа ингээд нөгөө энэ махан хоол, котлет энэ төрлөөгөө ордх юм байналаа. Тгсэн чи ингээд нөгөө гэрийн эзэгтэй бүсгүй ярьж байгаа. Тэр эзэгтэй бас хоёр хөөрхөн хүүтэй юм билээ. Монгол хүүтэй ингээд тэрэд ингээд хамт таа нөгөө нөхрийнх нь ээж авна тасмнаас ирсэн хооллох гэжсэн юм байналаа. Тэгээ бас ингээд шригээ засаал суулсан ч юм ягхон нөгөө манах энэ чаа шууд махан хоолоо иддэг. Одоо тэм замтай штэ монголчууд бол ер нь л одоо монгол Ах хөө солио онцлог тэр юм чинь за тэгэл нөгөө махан холоо идэх гээд тэгсэн чинь нөгөө хүмүүс чинь бас нөгөө ингэдэл хүмүүсээ хүндэл яах вэ гээд хөөргөө харсны мээлдсэн чинь хүн санаа зовлтгае санаа зовлтгоо энэ нь бол өрөөсөө ингэж 10 минутын дотор махан идэвэл тэгэл ерөнхийдөө хоол хоолт нь болчихсон гэж хэлсэн л юм байна яах вэ нэг тийм моо муха талаас нь бол хилж байгаа юм биш зөвхөн тээр нүгөө сойлын ялгаа талаас нь л би хилж байгаа юм л та тэгэл тэрнтэй л ажил би ч гэсэн нүгөө миний атсан бол намаг дагуулж явсан болор маань найз бид ид маань ялгаагүй л одоо монголчууд маань ингээл шухан шиг нүгөө хоёр дахь гол катлет матлетнаасаа хийж аваад хажууд нь нүгөө ногооноос жоохон тавиал тэгэл ингээл идэл үнцэндээ нэг 10 20 минутанд ингээл хол болчихж байгаа ахгүй тэгэд гэриий зан ганцаараа суугаад л өөлдөн Тэгээл нөгөө хүн чинь нөгөө л нэгэн тэр сурцсан тэр хар багаас нь ингээд суудсан сойл юм чинь. Тэгээл нөгөө ракига ингээ 30г 30 грамын 30 грамын юм савд тэгээ тавьчихсан байх. Тэгээл өдөр тоолн дээр бол тэр их ерөөсөөр 30 грам уудаг нормтай. За тэгээ дарсаа уу. Тэгээ нөгөө ногоогой дээс ус. Тэгээ бид айл хэдэний юм хоол идчихэл сайхан дарсаа угаал тухлчаал ингээл нилень байжгаа ингээ хараа хүүе эн чи хаол нөхөрчлөхтэй гэсэн чи харин тийм ээ. Тэгээл дөнгөж хоол руугаа орж байгаа юм чи. Ахов амьдрал нийгмийн хөгжил бүх юмтай их холбоотой юм шиг байна. Бид хэд чинь ер нь бол ингээл морин дилээр л ингээл тод толгойл утгачтэй. Идэвтэй ч байна. Ярах талч хурдан. Гэхдээ чн Европод ингээд ихэнх юм асуудал нь шийдэгдсэн. Холдох таа уртл тэгж их цаг зарцуулдаг. Итали бас бид нэг удаа хийжсэн чам 10 цагийн үед өглөө ажлын цаглаа 10 цагийн үед копиних гээд тэг ойролцоогоор 30 40 минут көпөө уччих жан. Тэнгүүтээ өдөр 12 өмрөөгөөд нэг цагийн үед өдрөө олно гэд. Бараг цаг гарна. Нөгөө псетхэндээ суугаал, холоод эдээл хоорондоо буу алж ярцгаагаад. Тэгснэ 3 өнгрөөгөө 4 аль ажилтан тарчин. Тэгээд нөгөө нэг гудамжинд байгаа певни, сүлви, ноны газарудта эсвэл кофе уугаал, ингээл нохоого зугаал цуулаа сонингоо уншаа сууж эдэг. Тийм ихээр энэ нэг ниймийн үйлчлэл ялгаа байна л та. Тэгээ одоо ингээл газар гадрын бас ингээд би сая яг өөрч ярьж хахад ингээл Turk Volga өнгөр ингээд нэг гурван газарт ингээд нэг ялгаатай ансар самнад гэсэн чинь Turk гэд ингээл би гутамчинд гарал ингээл явж орлоо дөрөн хүн буучихна л ингээл нэг хурл цуглаан болол тарчих юм шиг тэн сэтгэл төрөл байдаг аахгүй тэгэл урд нь часныг удаа тэгжлээс энгээл олон хүн донд явсан чинь л Нөгөө mũ чамдаа барьцаавсан чи энэ ч нэг зөнтэй болоо эрттэн хүн яваад тахгүй. Нөгөө л нэг аягуулсны явгуулсан тал энэ талтаа гаргаад ирсэн чи бас тахаал зөнтэй хүн яваад тэр нөгөө их хүн амтай газар чи яалтжгүй ингээ хүмүүс шигүү нөгөө амдрын сууд. Тэгэл тэр сэтгэлээ найз дэрсэн чи манай сайн юм ээ манад ү гэд нөгөө дүг хатгаар ярьсан чи хүшин хичин манас хомхийн над болоо тархаар л нэг юм байдгийчтэй гэдэг гомдчимд хэлсэн гэж. За тэгэд балгар тоцсон чи сайн намаг би ингээ балгар тоцсон чи яг хуучин социализмын үеийн төр зүрх нүдэнч шууд буусан. Яг л одоо нөгөө Орс Монгол оо одоо улсуудад одоо ч манад байгаа шнэг 5 дахьор Орс отоо бийж гүтүүгээс одоо нөгөө микро районуудын байшингууд бүр яг тэнд тэгээ блокон дээрээ дүүрэн цэцэг та릿сан. Тэгэл өрөөсөө тийм их одоо өндөр байшин, ер орчин үеийн төрх, өөр дүр төрх биш. Яг л тэр үеийн тэр одоо их тийм тайван амглан амдрал гэх юм өсвөл нэг хитрхээ бас нэг хуучин цагруу очиж чиж байгаа юм шигтэй нэг тийм сэтгэл төрөө. Тэгээд яг нь нөгөө өсгөн айдлах учраас бас хэрэлтэй. Ингээд юм ойрлцоо. Бид нар чинь бол би оо миний насны үеийн хүмүүс чинь бол оо хоёр нийгмийн х үзлэжтэй. Тэгээд бид нар бол одоо социалист нийгэм гэдэгт амьдэрчлээсн тэр үеийн дүр төрх ерөнхи үнг оо айсыг мэднэ яг тийм юм маш их анзар гэжээсэн. Гэтэл өнгөрлөө яваад ороод очинго төрөөсө маш гоё үзэсгэлэнтэй эртний оо их сонирхолтой байшин барилгуудтай. Тэгээд ер нь бол оо одоо тэр их тайн тулааны хүл тэн нервэгдэггүй ер нь одоо тугаа буулагчдаг гэж ярьдаг те ер нь бол одоо хотоо сүйтгүүлэхгүйгээр одоо ингээд төвийг төвийг сөхөөд бууж өгөөд гэх юм уу те ингээд нөгөө дай байлдааны хүлдэл айллахаар баг өргөдсөн ийм хатга. Ер нь бол Европын одоо хотууд дундас нөгөө шилдэг одоо гой үзгэслэнтэй нийслэл шалгаруулахд бол ер нь бо та пеш бас нэлэнтэйгөр байдгаа гэж сонсч ирсэн. Тэгээ яг тэр хэр хэрэ үнхээр тэр нөгөөд байсгсан гохи эртний байшин барилгуудын хивээрээ. Парламенты ордон гэлтэхэд ч ерөөсөө яг Дуна мөрний ингээд эрэг дээрээс шүн ингээд тэр гой гэрэлтүүлэгэр чимцэн байгаа парламенты орд ингээд харахад бол тэр чигээрэл өрөөсөө үлгэрийн одоо ордон шиг л таж байгаа байхгүй тийм. Энэ өчирхүү гэлт цал хилэн барьлах цоо тэ нэг өндөр барьлах байхгүй. Тэгээ нөгөө нэг мөрний том мөрний дэрэгд байдаг болохоор маш их чэвлэг. Нэг иймэрхүү дүү саарал дүү тэ барьлагтай тийм. Тийм тийм тийм. Сараагч э хэрвээ нууцшвал хүн ер нь амьдралдаа хийхс та хамгийн гол гол хэдэн үүлийн нэг бол аялаж орчно солиж нүдэ байсга сэтгэлээ сэргийг хэстэй юм би л л да хойлонгийнх нь ярилцлагыг үнэхээр сонсож байгаа хүмүүс ингээи 3 уусаар аялаад ирэхэд хэр их мөнгө ордог юм бол гэж бодчихж байгаа тий би бол л яг хамгийн гол зөвлөл бол нөгөө яваад ирэх онгоцны билет шүү дээ Юур нь бол би айлаар явахд яваад тэр хонгосны билээд байхад л бол карман даахад бол би гертэ ирэх батлагатай тий. За тэгээ бустыг оло сайн бол би өндөд найз нөхдөө түшиглээд явсан. А гэхдээ би хүнээр бүх юм таалагдаад байхгүй нь ойлгомжтой шттэ. Зохихясны яг тэгэл найз нөхдөө дагаад одоо танил хүмүүсийнхаараа ингээд явхад гарах хэвээр тэр хэмжээнд л зардал гарсан л да. Тэгэхээр би бол за нэг 3 цай 500 орчимд ч л үтэ. Эрэх оч хоо до Истанбул дээрж оч хонгосны билетийг авч байгаа. За тэгээд цаашаа Балгаарлал уу бол галт тэрэгээр явсан тэр бол их гайг байсан. Тэгээд Балгараас өнгөр орох онгосны билеэд авсан тэр бол дотоодын нислэгээр бас гайг. За тэгээд буцаад өнгөрөөсөө шууд Истанбул руу нисэж ирсэн. Тэр тэр бол бас Европ доторх одоо нислэг учраас бас гайг. За тэгээд нэр нэг газар оччих би тэгээд нөгөө ажилд оосаад ингээ сэтгэл сайхан амарсоо учраас найз манаатаа саналулгаад тэр турки памуккали тусаа яйлчаад ирсэн. Тэгээ Pamukkale очиад хоёр хонсон тэр бол одоо Монголчууд их аялдаг ш та Pamukkale ороод цаашаа Antalya ороод тээ маш их одоо айл цугалдаг манах бол мэддэг басан тэр цагаан уул mm -hmm. тэр нөгөө долоо нүдэн нуур гэдэг шиг одоо тэр цагаан ууланд ингээд тогтсон энэ байгалийн өрмөс тий байгалийн өрмөс тогтсон тэй тэндэр хүмүүс хүнддгээ тэр байгалийн сайхны хүндгээд угаасаа одоо жуулч бүгд гутлаа талай тэр цагаан уулын оройгоос доошоо нэг километр гарган газар ингээд тэр усанд нь хөлөө дөрөөрхөн дөрөө давсан дээр нь явах яватын гэх бод так тэр сонин газар араа яллад ирсэн тэгэт тэр газарш боллоо одоо бас эртний одоо бүр одоо бид нэр үзэж ирсэн тэр нөх эспортак кинон дэр гарч ирсэн эртний грек ромын түүхтэй холбоотой бидний мэддэг яг тэр одоо цаг үеийн үлддэгдл дурсагт юм бэлээ тэгээ бас маш сонирхолтой тэр цаг үеэр аялах мэт сэтгээл төрж исэн тий А за тэгээд яхуу сая өөрчлөж асуусан асуулт нь хариулахд бол би нэг 1000 орчим доллар кармалаа гарсан баха тэгэл л өөр н Тэр нь дэ тэгэл таарлал цогцлолд хэсгээл яваад ирсэн. Баярлаа. Энүл нөгөө нэг гой дурсамжтайгээд хаяа нэг талдаа бол мөнгөөр бүт оо химчхи харгахгүй ад чаргал тий тэгэлгээ яха тий танд баярлаа. За баярлаа. За тань бас дотороо бодож java. Тэгээ хийндээгээд мөрөөдөж java. Шинэ төсөл чи амжилтаа болох болтугай. За тэр тасра сайхан өгтөраа. За баярлаа. За ингээд та бүхэнд ч ихсэн ураммтал өндөр амжилт төс барьлаа. Үзэгчдэ э өнөөдөр бид нар нэвтрүүлэгтээ бүгд найрамдах Туркулс, Балгар, Уунгарт өөрөвт уран бүтээлийн бас тэгэнгээ аялаад ирсэн сонирсаасаа сэтгүүлц сарнт уяатай гоалцлаа. Ха бүхэн Монголын үндэсний олны Тэн телевиз, Монголын мэдээ сувгар явлаа ирлээ нэвтрүүлгийг хулавч үзлээ.